За сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ удаагийн хичээлээр нэгдэл гэдэг агуулгын тухай тайлбарлах гэж байна. За ингээд шууд агуулгатаа оръё. За дэлгэцэнд харуулсан тодорхойлтыг унших юм бол найрлагын тогтмол нэгэн төрлийн байх биетийг бодис гинэ гэсэн байна. Тэгээд найрлагын тогтмол гэхээр бодисын аль ч хэсгээс авсан ижил найрлагатай гэсэн үг. За тэгээд нэгэн төрлийн гэдэг нь яг адилхан атом эсвэл молекулаас тогтсон байгаа гэсэн үг. Бодисыг найрлагад байх атомын тоогоор нь дам ба нийлмэл гэж ангилдаг. За тэгээд энэ талаараа дэлгэрүүлээд ярих юм бол тухайн бодист ганцхан төрлийн атом байвал түүнийг дам бодис буюу элемент гэж нэрлэдэг. Тэгээд дам бодисыг шин чанараар нь дотор нь металл ба металл биш гэж ангилдаг. За харин 2 ба түүнээс дээш тооны атом агуулсан байвал түүнийг нийлмэл бодис буюу нэгдэл гэж нэрлэдэг. Тэгээд нийлмэл бодисыг шин чанараар нь оксид, хүчил, давас, суур гэж ангилдаг. Эдгээрийн тухайд бол энэ удаагийн бичлэгээр ярихгүй. Энэ удаагийн бичлэгээр юу ярих вэ гэхээр нэгдэл яаж үүсдгийг, нэгдлийн томьёог хэрхэн бичдгийг, нэгдлийг хэрхэн нэрлэдгийг гэдэг агуулгуудын тухай бол ярих байгаа. За ингээд одоо шууд нэгдэл үүсгэх тухай ярив. За нэгдэл нь үндсэндээ эрэг болон сөрөг цэгийн таталцлаас үүсдэг. За тэгэхээр атомд протон эрэг цэнэгтэй, электрон сөрөг цэнэгтэй байдгийг мэдэх бах. За тэгэхээр нэг атомын цөмд байгаа протон нь нөгөө атомын орбитал дээр байгаа электроныг хэр их татах вэ гэдгээс нэгдэл үүсгэх процесс нь ингээ хамаардаг. За тэгээд энэ бусад атомын электроныг цөмдөө татах чадварыг цахилгаан сөрөг чанар гэж нэрлэдэг. За тэгээд тодорхойлолтод бичснээр цахилгаан сөрөг чанар гэдэг нь ковалентийн холбоогоор холбогдсон атом дундын хос электроныг өөртөө татах чадварыг хэлнэ гэсэн байна. За тэгээд энэ цахилгаан сөрөг чанарын хувьд гэх юм бол ер нь яг юу вэ гэдгийг мэдхээсээ гадна үелэг хүснэгтэд ихсэх багасах зүй тогтлоо ер нь бол мэдчих шаардлагатай. За тэгээд энэ үелэг хүснэгтийн үеийн дагуу зүүнээс баруун тийш ихсдэг. За тэгээд бүлгийн дагуу доороос дээшлэх тусам ихсдэг байгаа. За яагаад вэ гэхээр нэг үед байрлаж байгаа элементүүд зүүн талаас протоны тоо ихсэх дараалалаараа байрласан байдаг. За тэгэхээр энэ нь одоо нөгөө эрэг болон сөрөг цэгийн таталцлаас үүсдэг учраас цөмд байгаа протоны тоо ихсэх буюу эрэг цэгийн туйлшрал ихсэх тусам хүчтэй татдаг буюу цахилгаан сөрөг чанар ихсдэг байх нэ. За тэгээ яагаад бүлгийн дагуу доороос дээшлэх тусам цахилгаан сөрөг чанар ихтэй байгаад байна вэ гэхээр ерөөхдөө бүлгийн дагуу дээрээс доошлох тусам ингээд цөмдөө байгаа протоны тоо их байгаад байгаа. Тэгэхээр одоо нөгөө илүү хүчтэй татагдана гэж ийм зүй тогтол ажиглагдана гэж бодож иж магадгүй. Гэхдээ энэ үгүй. Яагаад тэгэхээр одоо цөм болон электрон хоорондын зайн илүү холдоод ирдэг учраас энэ таталцах хүч нь илүү бага байдаг байх нэ. За тэгээд элемент бүрийн цахилгаан сөрөг чанар буюу одоо электроныг өөртөө татах чадвар нь ялгаатай байдаг. За тэгээд үелэг хүснэгтэд байгаа элементүүдийг ерөнхийдөө ингээд цахилгаан сөрөг чанар ихтэй элемент болон цахилгаан сөрөг чанар багатай элементээ гэдэг ингээд хоёр хувааж үзэх юм бол зүүн талд байгаа элементүүд нь протон одоо багатай. Тэгээд үеийн дагууд одоо ингээд үзэхэд илүү протон багатай элементүүд нь байрладаг учраас цахилгаан сөрөг чанар багатай. За тэгээд зүүн талд одоо ямар элементүүд байрладаг вэ гэвэл ихэвчлэн одоо металлууд гэж нэрлэгддэг ийм элементүүд байрладаг. Тэгэхээр металлуудын цахилгаан сөрөг чанар бага байдаг байх нэ. За тэгээд эсвэргээрээ үелэг хүснэгтийн баруун талд оршдог металл бишүүд нь цахилгаан сөрөг чанар ихтэй. За ингээд ирэхээр металл болон металл биш хоёр холбогдоход одоо электроныг татах хүч ихтэй нь буюу металл биш нь одоо заавал электроноо өөртөө аваад одоо металл нь электроноо алдах байдлаар ингэж холбоо үүсгдэг. За тэгээд металл бишүүд дотроо хамгийн баруун, хамгийн дээд талд байрладгаараа фотон нь бол хамгийн их одоо цахилгаан сөрөг чанарын тоо утгатай байдаг. За энэ нь болохоор нэгжээрээ 4 гэсэн тоо утгатай байдаг. За харин хамгийн бага одоо цахилгаан сөрөг чанартай элемент нь металлууд дотроос хамгийн зүүн, хамгийн доод талд байрладаг Франци байх нэ гэсэн үг. За цахилгаан сөрөг чанар болон яочлолын нэрэг хоёрыг бол адилхан зүйл юм байна гэж ойлгож болохгүй. За ялгаа нь юу вэ гэхээр иончлолын нэр гэдэг нь болохоор тухайн атомын электроныг ингээ гаднаас нь авах хүчээр ингээд үйлчилж яхад одоо тухайн атомын цөмийн зүгээс ингээд эсрэг хүчээр үйлчилж байгаа тэр хүчийг хэлдэг бол цахилгаан сөрөг чанар нь болохоор нэг атомын цөм бусад атомын электроныг татах ийм хүчийг хэлээд байгаа гэсэн үг. За тэгэхээр ерөөхдөө ижил тал нь гэх юм бол одоо цөм электроныг татж байна. За тэгээд тийм учраас одоо үелэг хүснэгтэд илэрч байгаа тэр одоо ихсэх багасах зүй тогтол нь ерөөхдөө төстэй байна гэж ойлгох нь.
За тэгээд цахилгаан сөрөг чанарын үед атомуудын орбитал заавал дутуу дүрэгдсэн байдаг. Тэгээд тэр дутууга өөр атомын электроныг авч дүргэх гэсэн хандлагаас үүсдэг ийм чадвар байгаа. За тэгвэл инерти хий буюу 8А бүлгийн элементүүд угаасаа хослоогүй электронгүй ингээд электронд бүтцэн дүүрэн байдаг. Тэгээд дундын хос электрон үүсгэх боломжгүй байдаг учраас харьцангуй цахилгаан сөрөг чанарын утгыг болохоор хэмжиж болдоггүй. За тэгээд эсвэргээрээ иончлалын энергийн хамгийн өндөр иончлалын энергитэй тэр энерги элемент нь болохоор гели байдаг. За цахилгаан сөрөг чанар ихтэй атом болох металл бишийн атом нь өөр нэг металл бишийн атомтай холбогдох юм уу эсвэл цахилгаан сөрөг чанар багтай металлын атомтай холбогдох юм уу гэдгээс шалтгаалаад химийн холбоо үүсэх тийм механизм үндсэн хоёр төрөл байдаг. За хэрвээ металл болон металл биш элементийн атомууд хоорондоо холбоо үүсгэж байгаа юм бол металл бишийн элементийн атом нь нөгөө атомоос цахилгаан сөрөг чанараар хит давуу учраас металлын электронд бүтцэд байгаа хослоогүй электроныг шууд өөртөө нэгдүүлэх байдлаар ерөнхийдөө бол булааж авдаг гэж хэлчих болно. За тэгээд үүний үр дүнд л болохоор электроноо алдсан металл нь эерэг ион үүсгээд электроноо авсан металл биш нь сөрөг ион үүсгдэг. За тэгээ бичлэгний ихэнд хэлснээр бол холбоо үүсгэх механизм нь сөрөг болон эерэг цэнийг таталцлаас үүсдэгэ гэдгсэн. За тэгэхээр одоо болохоор металлын ион нь металл бишийн ионтой таталцах маягаар ингээд үүсэж байгаа тэр холбоог нь болохоор ионы холбоо гэж нэрлэдэг байх нэ. За одоо хоёр металл бишүүдийн хооронд холбоо үүсэж байгаа гэж төсөөлөд тэнд болох процессыг ярив. За дээр хэлсний дагуу элемент бүрийн цахилгаан сөрөг чанар ялгаатай байдаг. Гэхдээ металл бишүүд нь өөр хоорондоо бол тоон утга нь бол ойролцоо байгаа. Тоон утга нь ойролцоо гэхэлэр аль нэг атом нь нөгөөгөөсөө шууд электроныг нь булааж авч чадахгүй гэсэн үг. За тэгэхээр хоёр атомын хослоогүй электронууд нэг орбитал дээр ингээд давхцаад тэгээд тэр давхцсан орбиталд байгаа электрон нь хоёр атомын таталцлын нөлөөнд ингэж оршдог. За ингээд хоёр металл бишийн хооронд үүссэн ийм хосолсон электроныг дундын хос электрон гэж нэрлэдэг. За ийм шинэ нэрлэл гарч ирж байгаа. За тэгээд энэ холбоог үүсгэж байгаа хоёр атом нь хэрвээ нэг элементийн атом байх юм бол энэ нь нэгдэл биш молекул буюу дан бодис болчихно. Одоо бол ингээд нийлмэл бодис буюу нэгдлийн тухай ярьж байгаа учраас заавал хоёр өөр металл бишийн атом ингээд холбогдож байгаа тухай ярина. За тэгээд хоёр өөр атом холбоо үүсгэж байгаа учраас дундын хос электрон гэдэг тэр зүйл нь хоёр атомын яг голд нь хизээч байршдаггүй. Яг голд нь байрших ганц тохиолдол нь хоёр ижил металл биш элементийн атомууд ингээд холбогдсон байгаа тохиолдол байгаа. За тэгэхээр цахилгаан сөрөг чанар арай илүү байгаа атом нь электроныг арай өөртөө илүү татаад өөртөө арай ойр байлгадаг гэсэн үг. За ингэснээрээ электрон илүү ойр байрлах тэр цахилгаан сөрөг чанар ихтэй атом нь илүү сөрөг цэнийг нейтралтай, эсвэргээр электрон илүү хол байрлах атом нь эерэг цэнийг нейтралтай байна. За тэгээд үүний үр дүнд ионы цэнэгээс хэд дахин бага ийм цэнэгтэй эерэг сөрөг цэнигийн илрэл гэдэг зүйл үүсдэг байна. За тэгээд энэ цэнэгийн илрэл гэдэг зүйлийг дельтагаар тэмдэглэдэг. За тэгээд энэс цаашгаа үүсэж байгаа таталцал нь яаж үүсдэг вэ гэхээр нэг молекулын сөрөг цэнигийн илрэлтэй атом болон нөгөө молекулын эерэг цэнигийн илрэлтэй атом хоорондын таталцлаар ингэж үүсдэг. Тэгээд ионы холбооноос ийм харьцангуй бага ийм холбоо байдаг байна. За тэгээд энэ атомуудын хоорондох холбоо болон молекулуудын хооронд үйлчилж байгаа хүчийг ерөөсөө салгаж ойлгох хэрэгтэй. Энэ талаар заах юм тусдаа хичээлж гисэн байгаа. За тэгээд энэ атом хоорондын холбоог нь болохоор ковалентийн холбоо гэж нэрлээд саяны миний хэлдэг илрэлүүдийн хооронд таталцж байгаа тэр хүчийг болохоор молекул хоорондын хүч гэж нэрлэдэг байна. За тэгээд сая ярьсан химийн холбоо үүсгэх механизмын үр дүнд эерэг цэнэгтэй, сөрөг цэнэгтэй эсвэл хоёр металл биш холбогдож байгаа тохиолдолд эерэг цэнигийн илрэлтэй, сөрөг цэнигийн илрэлтэй ийм нэгдэл үүсэж байгаа. За тэгээд нэгдлийн ерөнхий томьёог нь болохоор дэлгэцэн таруулсан байдлаар буюу зүүн талд нь эерэг цэнэгтэй атомын тэмдгийг тавьж өгөөд баруун талд нь сөрөг цэнэгтэй атомын тэмдгийг тавьж өгдөг юм иймэрхүү байдлаар ингээд бичдэг. За тэгээ эндээс онцгой тохиолдол гэхүү те амик гэдэг нэгдлийн хувьд гэх юм бол сөрөг цэнэгтэй атом болох азотыг урд нь бичдэг ийм тохиолдол байгаа. Гэхдээ амикаас өөр элемент бараг л ер нь байхгүй дээ. Ер нь нийтлэг л эерэг цэнэгтэй
атомынхаа томьёог урд нь бичиж таарна гэсэн үг. За тэгээд тухайн атомын тэмдгийн баруун доор нь жижигээр тухайн нэгдэл дотор тухайн атом яг хэдэн ширхэг байгаа юм бэ гэдгийг илэрхийлдэг юм тоо бичиж өгдөг. За тэгээд энэ тоотой уялдаад энэ тоо яаж бичигддэг юм бэ гэдэгтээ уялдаад валент гэдэг ойлголт гарч ирнэ. За тэгээд валент гэдэг нь болохоор ерөнхийдөө тухайн элементийн бусад атомтай үүсгэж чадах холбооны тоог хэлдэг. За холбооны тоо нь электрон бүтцэд байгаа хослоогүй электроноор үүсгэгддэг учраас шууд ингээд хослоогүй электроны тоо нь валентийг илэрхийлдэг гэдээ ер нь ойлгочих болно. За тэгээд зурагт харуулснаар элементүүд нь бүлгээс хамааран нийтлэг валентүүдийг үзүүлдэг. Нэг бүлгийн элементүүд ижил валент үзүүлэх хандлагатай байдаг гэсэн үг. За тэгээд мөн хувьсах валент үзүүлдэг элементүүд байдаг. За тэгээд эндээс болохоор 1-ийн А, 2-ийн А бүлгүүдэд байрлаж байгаа элементүүд нь харьцангуй тогтмол зөвхөн 1-р бүлэгт байрлаж байгаа бол 1 гэсэн валентыг үзүүлнэ, 2-р бүлэгт байрлаж байгаа бол 2 гэсэн валентыг үзүүлнэ гэсэн тийм зүйл тогтолтой байдаг. За тэгээд бусад бүлгийн элементүүд нь болохоор өөр олон төрлийн валент үзүүлэх юм хандлагатай байгаа. За тэгээд энэ бичлэгийн description хэсэг дээр хамгийн их ашиглагддаг энэ есть шаардлагатай элементийн чухал юм тоо утгууд буюу дис дугаар, химийн тэмдэг, харьцангуй атомаас ч гэдэг юм уу иймэрхүү мэдээллүүдийг өгсөн юм лавлах уснагтыг оруулсан байгаа. За тэгэхээр энэ харьцангуй цахилгаан сөрөг чанар гэдэг тоо утгаас бусад бүх багныг ер нь чийжлэх зайлшгүй шаардлагатай байх нэ. За энэ валентийн тоо утгыг хэрхэн ийм атомын баруун доор бичигддэг, атомын тэмдгийн баруун доор бичигддэг энэ тоо ширхэг байдалтай бичдэг тухай ярив. За дэлгэцэнд харуулсан зургаар А гэдэг элемент Б гэдэг мөн элементтэй нэгдээд нэгдэл үүсгэсэн байна. За мөн дээд талд нь С буюу А элементийн валент, D буюу Б элементийн валентийг ингэж бичиж өгсөн байна. За энийг зөв томьёо байдалтай бичихтэй Б элементийн валентийг А элементийн баруун доор буюу тоо ширхэг байдалтай, А элементийн валентийг Б элементийн баруун доор буюу тоо ширхэг байдалтай ингэж бичиж өгөх байдлаар зөв томьёог бичдэг. За тэгээд энэ дэлгэцэн дээр харуулсан усны жишээн дээр болохоор хүчил төрөгч 2 валенттай, ус төрөгч 1 валенттай. За тэгээд энийг сольж тавихлаар бидний бичиж сурсан H2O буюу усны томьёо гарч ирдэг байх нэ. Хэрвээ валентийн тоо утгууд нь өөр хоорондоо хураагдах боломжтой тоонууд байх юм бол тэдгээрийг хураасан байдлаар зөрүүлж тавьж бичдэг. За энэ доод үеийн хамгийн ихэнд байгаа кальци оксидын жишээн дээр кальцийн 2 валенттай мөн хүчил төрөгчт нь 2 валенттай. За тэгээд энэ хоёулаа хураагдаад нэг болох боломжтой учраас энэ кальци оксидын томьёо нь кальци О гэж бичигддэг байна. За дэлгэцэн дээр ус төрөгч 1 гэсэн ганцхан валент үзүүлдэг. За тэгээд гелийн болохоор 8-ийн А бүлгийн инертийн хий учраас хослоогүй электрон байхгүй буюу валент үзүүлдэггүй гих мэт байдлаар валентуудыг бол өгөгдсөн байна. За тэгсэн чинь нүүрс төрөгчийг ингээ харангуут 2, 4 гэсэн ийм 2 тусдаа өөр төрлийн валент үзүүлдэг. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр нүүрс төрөгч нь 2 ширхэг хослоогүй электронтой байж болдог, мөн 4 ширхэг хослоогүй электронтой байж болдгоо гэсэн үг. За энэ мэдчлэн бас нэлээд олон элемент ингээд 2 болон түүнээс олон тооны валентийг үзүүлдэг. За яагаад ингэж үзүүлдэг тухай тайлбарлая. За нүүрс төрөгчдөр жишээлж авч үзэхэд нүүрс төрөгч энгийн үедээ буюу бидний бичиж сурснаар электрон бүтцтэй 2 ширхэг хослоогүй электронтой байдаг. За тэгээд энэ үеийн нүүрс төрөгчийн электронт бүтцийг үндсэн төлөвийн электронт бүтц гэж нэрлэдэг. За тэгэхээр бид нар бол энэ 118 элементийн үндсэн төлөвийн электронт бүтцийг бол ерөөсөө бич чаддаг гэсэн үг. За харин тухайн үндсэн төлөвтэй байгаа атомд энергийг ямар нэг замаар ямар ч хэлбэрээр шилжүүлнэ шүү дээ. Гэрлийн хэлбэрээр, цахилгааны хэлбэрээр, дулааны хэлбэрээр шингээх үед тухайн атом нь өдөөгдөх буюу электронт бүтц нь ингээд арай өөр болж ирдэг байна. За гэхдээ тухайн өдөөгдөх атом гадаад давхраанда заавал чөлөө тос электрон болон хоос орбитал хоёрыг зэрэг агуулж явах хэрэгтэй байдаг. За тэгэхээр эдгээр хоёрыг зэрэг агуулаагүй бүх атом нь өдөөгдөх боломжгүй ийм атомууд байдаг гэсэн үг. За тэгээд нүүрс төрөгчийн 2 валенттай жишээний электронт бүтц дээр 2s гэсэн орбитал дээр нэг чөлөө тос электрон байгаа. За мөн 2p-ийн нэг
одоо орбитал нь хоосон байгаа. За тэгээд гаднаас нь ямар нэгэн энергийг ингээд шингээж өгөхөөр тухайн 2s дээр байгаа чөлөөтөс электрон нь салаад нэг электрон нь тэр 2p дээр байгаа хоосон орбиталд очиж байршдаг гэсэн үг. За ингэснээр тэр 4 валенттай үеийн электрон бүтц буюу 1s-ийн 2, 2s-ийн 1, 2p-ийн 3 гэсэн ийм электрон бүтцийг үүсгэдэг. За ингээд 4 одоо хослоогүй электронтой болж байгаа. За одоо валент ярьсных гээд валентийн давхраа болон валентийн электрон бүтц гэдэг агуулгыг тайлбарлая. За валентийн давхраа гэхээр ерөөсөл одоо товчхоноор бол валент гэдэг нь хослоогүй электроны тоог хэлдэг. Тэгэхээр хослоогүй электрон нь хамгийн гадаад давхраанд байдаг гэхээр ерөөдөө валентийн давхраа гэхээр хамгийн гадаа одоо оршиж байгаа давхрааг хэлж байгаа гэсэн үг. За тэгээ валентийн электронт бүтэц гэхээр ерөнхийдөө электронт бүтцийн хураангуйлсан хэлбэр гэж ер нь ойлгож болно. За тэгээд электронт бүтцийг хураангуйлж бичихдээ дээд үйд байрлаж байгаа 8А бүлгийн одоо элементийн электронт бүтцтэй давхцаж байгаа бичиглэлийнх оронд тухайн инертийн хийн тэмдгийг дөрвөлжин хаалтанд оруулах байдалтай бичдэг. За дэлгэцэн дээр харуулсан зурган дээр алюминиум буюу одоо хөнгөн цагааны электрон бүтцийг харуулсан байна. За тэгээд хөнгөн цагааны 1s-ийн 2, 2s-ийн 2, 2p-ийн 6 гэдэг бүтц нь дээд үйд байрлаж байгаа одоо инертийн хий буюу неоны электрон бүтцтэй давхцаж байгаа. За тэгэхээр энэ хэсэг нь неоныхтай адилхан шүү гэдэг байдлаар одоо хойно бичигдсэн байдлаар неоны одоо химийн тэмдгийг хаалтанд одоо дөрвөлжин хаалтанд бичиж өгөөд за тэгээд давхцаагүй хэсгийг нь хойно нь ингээд бичиж өгөх байдлаар хөнгөн цагааны электрон бүтцийг бичсэн байна. За доотлын жишээ мөн адилхан байдалтай бичигдсэн байна. Кальцийн дээд үеийн инертийн элемент нь аргон. Тэгээд давхцсан хэсгийн оронд одоо дөрвөлжин хаалтанд аргон гэж бичээд тэгээд 4s-ийн 2 гэх байдлаар бичсэн байна. За одоо нэгдлийн нэршлийн талаар нэгдлийг хэрхэн нэрлэх вэ гэдэг талаар ярих гэж байна. За ер нь нэгдлийг нэрлэхдээ ямар ч нэгдэлт эерэг цэнэгтэй тэр эерэг цэнэгийн илрэлтэй байгаа элемент нь металл юм уу эсвэл металл биш байгаас үл хамааран нэрнийх нь ард одоо хариалын тэлгэл залгаад нэрлэдэг. За тэгээд натрий явах юм бол натрийн, калий явах юм бол калийн, хүхэр явах юм бол хүхрийн гэх мэт байдлаар нэрлэдэг. За тэгээд хойно орсон буюу сөрөг цэнэг бүхий элемент нь 7-гийн А бүлэгт байрладаг галогенууд юм уу эсвэл галогеноос бусад элемент юм уу гэдгээс шалтгаалаад хоёр янзаар нэрлэгддэг. За хэрвээ тэр сөрөг цэнэгтэй элемент нь галоген байх юм бол нэр нь яг байгаа чигээрээ яваад ардаас нь ид гэсэн давхар залгадаг. За тэгээд фотор байвал фоторид, холор байвал холорид, бром байвал бромид, йод байвал йодид болох замаар ингээд хувирдаг. За харин галогены бүлгээс бусад одоо бүлгийн элементүүд одоо металл бишүүд байгаад ах юм бол тэдгээр нь бол ямар одоо болдгийг дэлгэцэн дээр харуулсан байна. За хүчил төрөгч байх юм бол энийг оксид гэж нэрлэнэ. Азотд ингээд дангаараа байх юм бол азид, нүүрс төрөгч дангаараа байх юм бол карбид, фосфор байх юм бол фосфид, хүхэр байх юм бол сульфид, ус төрөгч байх юм бол гидрид, цахиур байх юм бол силицид гэх маягаар бол нэрлэдэг байна. За тэгээд энийг бол зайлшгүй чэйжж таарна. За тэгээд мөн сөрөг цэнэгтэй энэ элементүүдийн оронд сөрөг цэнэгтэй юм ионууд бүхлээрээ ингээд орж бүлэг ионууд орж ирж болдог. За эдгээр нь ингээд нэгдэлт оохмот орсон тохиолдолд шууд энд бичигдсэн байгаа нэрээрээ нэрлэгдээд явна. За тэгээд валент бичээд ингээд зөрүүж тоо тавьдаг тэр агуулгын хувьд гэх юм бол энэ баруун дээр нь байгаа одоо ионыхын цэнэг нь тухайн одоо валентийг нь илэрхийлж байгаа гэсэн үг. За тэгээд энд бичигдсэн байгаа ионууд нь хамгийн түгээмэл ашиглагддаг юм ионууд байгаа. За мөн эдгээрийг бас чийжлэх шаардлагатай. За сая миний дурдсан нэршил нь болохоор олон улсад ингээд аль биесээр хэрэглэгддэг. Хэрэглээний химийн олон улсын нийгэмлэгээс гаргасан юм нэршлүүд байгаа. За эдгээрийг нийтэд нь UPAC нэршил гэж нэрлэдэг. За харин энэ нэршил гарахаас өмнө олон нийтийн дунд түгээмэл хэрэглэгдэжсэн нэршлүүд одоо хүртэл ашиглагдаж байгаа тийм зарим нэршлүүд байдаг. За тэгээд яг энэ одоо нэршлэрээ зарим дасгал бодлого дээр ороод ирдэг учраас тэдгэрийг бол мэддэг байх шаардлагатай. За тэгээд дэлгэцэнд заримдаа орж ирдэг зайлшгүй шаардлагатай ийм уламжлалт нэршлүүдийг харуулсан байна.
За өмнө нь болохоор олон валенттай элементүүдэд электроны шилжилт хийгдсэний улмаас валент нь хувьсдаг тухай ярьсан. За одоо тэдгээр элементүүд нь нэгдэл байдалтай хэдэн валенттай орж байгааг илэрхийлсэн тийм хоёр төрлийн epoch нэршлийн тухай ярих гэж байна. За тэгээ эхнийх нь болохоор stock system гэж албан ёсоор нэрлэдэг. Гэхдээ Монголд бол тийм тусгай нэршил байхгүй баг. За энэ нь яадаг вэ гэхээр тухайн олон валент бүхий элементийн нэрийн ард нь валентийг нь ROM тоогоор бишиж өгдөг. За тэгээд үүнийгээ уншихтаа болохоор төмөр 3-ын холоорыг, төмөр 2-ын холоорыг гэх мэт байдлаар бол амаар бол хэлдэг. За тэгээд лекцэн дээр ганц 2 жишээ харуулсан байна. За дараагийнх нь нэршил нь prefix system гэж байгаа. Тухайн молекул дотор байгаа нэгээс олон тооны нэгч байсан болно. За энэ тодорхой тоотой байгаа атомын нэрийн өмнө нь энэ грек хэлний тоог илэрхийлсэн өгтөрүүдийг ингэж бичиж өгдөг. За тэгээ энд харуулсан байгаачлан моно гэвэл 1, ди гэвэл 2, три гэвэл 3, тетра гэвэл 4, пента гэвэл 5, гекса гэвэл 6, гепта гэвэл 7, окта гэвэл 8, нона гэвэл 9, дека гэвэл 10 байгаа. За тэгээд нүүрстрэгчийн моноксид, нүүрстрэгчийн диоксид гэдэг хэллэгүүдээс ерөөхдөө бол түгээмэл ашиглагддгийг нь бол мэдэж болно. За тэгээ бас эдгээрийг бол чийлэх хэрэгтэй байна. За одоо хамгийн сүүлийн агуулгыг ярих гэж байна. Энэ нь бол юу вэ гэхээр хоёр төрлийн элементээс тогтсон энэ нэгдлийн томьёог нь ажиглаж агаад тэр дотор байгаа хувьсах валенттай элементийн хэдэн валенттайгаар нэгдэл байдалтай орсныг нь бол ажиглаж мэдэж сурах нэ гэсэн үг. За ингэхдээ яах вэ гэхээр дэлгэцэнд харуулсан байгаа купрум 2O дээр тайлбарлая. За энэ хувьсах валенттай элементтэй хамт заавал энэ тогтмол валенттай элемент ер нь байнга орсон байдаг. За тэгээд тогтмол валенттай элемент болон хувьсах валенттай нэг атомын тоо ширхгийг харьцуулж хараад болоо гэсэн үг. За энэ жишээн дээр болохоор хүчил төрөгчийн валент нь тогтмол 2, тэгээд зис 2 ширхэг байгаа. За энэ хоёр нь тэнцүү байгаа учраас хүчил төрөгчийн валент нь шууд ямар нэгэн хураагдалт байхгүйгээр зисийн доор тавигдсан байгаа л гэж ойлгоно. Тэгэхээр ерөөдөө хүчил төрөгчийн ширхэг нь зисийн валентийн заажна гэсэн үг. За тэгэхээр энэ нэгдэлд зис нэг валенттай орсон байна. За одоо 3 төрлийн элементээс тогтсон ийм нэгдлийн хувьд хувьсах валенттай элементийн валентийг нь олох аргын тухай заах гэж байна. 3 төрлийн элементээс тогтсон ийм нэгдлүүдэд 2 элемент нь заавал нэг бүлэг байдалтай орж идэг. Энэ дэлгэцэн дээр харуулсан жишээн дээр H2S4 хөхрийн өвчл харуулсан байна. За хөхрийн өвчлийн хувьд гэх юм бол сульфат гэдэг мүлгээ бичиж явах юм бол SO4 гэдэг бүлэг нь яг бүхэлдээ сөрөг нэгтэй явсан байгаа шүү гэдгийг бол ер нь харчих боломжтой. За тэгэд үүний дараа нэгдлийнхээ ерөнхий А, Б гэсэн ийм томьёон дээр орлуулад үзэхлээр H2 гэж байгаа учраас A2, SO4 нь бүхэлдээ тэр дөрвийн тооёроос хамаагүй SO4 гэдэг yon доо хамаарж байгаа дөрөв учраас хамаагүй болоод тэгээд A2, B гэсэн ерөнхий томьёотой болж ярьж байгаа. За тэгээд яг үүнээсээ цаашаага хоёр элементээс тогтсон нэгдэлтэр валент олдог шиг SO4 ионыхоо валентийг олчихно гэсэн үг. За тэгэхээр мэдээж H нь нэг валенттай, тэгээд B нэг ширхэг байгаа учраас ерөнхийдөө бол тоон шууд тавигдж байгаа гэдэг утгаараа H-ийн доор байгаа тоо шууд B-гийн валент болж ирж байгаа гэсэн үг. За тэгээд ийм бүлэг ионууд дээр бол мэдээж валент гэдэг нь ион байдалтай, ионы цэнэг байдалтай харагдана. За тэгээд мэдээж хойно байсан учраас хас 2 цэнэгтэй. За тэгээд үүнээс цаашаага тэгштгэл зохиогоод энэ хувьсах валенттай элементийнхээ валентийг мэдчилэх хамар байдаг. За тэгээд энийг юу гэж ойлгох вэ гэхээр ерөөдөө атом дотор эрэг цэнэгтэй, сөрөг цэнэгтэй эгэл хэсгүүд байгаад тэдгэрийн цэнэг нь нийлбэржээд ингээд аль илүү нь тухайн атомынхаа цэнэгийг ингээд шийддэг шиг энэ ион доторч бас эрэг цэнэгтэй хөхрийн ион болон сөрөг цэнэгтэй хүчил төрөгчийн ионы цэнэгийн нийлбэр нь хас 2 гарч ийнэ гэж ойлгох хэрэгтэй. За тэгэхээр ямар тэгштгэл болох вэ гэхээр хөхрийн цэнэг нь мэддэхгүй байгаа учраас x, за хөхөр өөрөө нэг ширхэг байгаа учраас 1x гэж аваад нэмэх нь хүчил төрөгчийн тогтмол
валент нь 2. Тэгээд энэ хойноо орсон байгаа гэдэг утгаараа хасах 2 цэнэгтэй. Тэгээд 4 ширхэг байгаа учраас 4 2-ын 8 одоо хасах 8 цэнэг байгаа гэсэн үг. За тэгээд тэнцүү хасах 2 гэхлээр ерөөдөө тэгшгэлээ бодлоор x нь нэмэх 6 гарч байгаа. Нэмэх 6 гарч иж ионы цэнэг нь хасах 2 байж болох нэ гэсэн үг. За нэмэх 6 гэдэг нь бол ерөөдөө хүүхрийн ионы цэнэг буюу эцэлтгүйн хэм. За тэгээд валент нь болохоор мэдээж одоо ромтойгоор 6 гэж бичгэнтэй. За тэгээд энэ сүүлийн агуулгуудыг харьцангуй товчхон явууллаа. Гэхдээ энэ холбогдох тасгалаа аваад ажиллавал ерөөхдөө гайгүй болчих واخа гэж бодож байна. За тэгээд энэ удаагийн бичлэгийг энэ хүртэл үзсэн танд баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй.